За амар мэнд манай эдгээр архив манай бурят хэлэ мэддэг зон бурят хэлэ могарч мэддэг зон ямар шам мэддэг зон манай нэ дамжууга харагтыг да энэ манай балдын ламаг манай хамтарсуслады айдаахастад дэр байдаг энэ урта нэг нэг там жоогх хэмжээ фоктаад тийм нөхи рестрим гэж нэртэй нэг юм дээр нэг юм дээр мөнөөдөр муугар хөдлөн өтер юм нэ. За за бүшиж үгт харжаан зон нэг юм харжаан мөнөө тийгэр ямраар долднова за малдын ламгай там мөн мэндим хөлсөчэт аа амар бүнд амар бүнд нэ нөртэ нэг жаа хөлгөтөр юм дээр мулан дээр мне мөнөдөр юм ханим можэн юм бэ супер колони тухэ их суглан тэр юмлэ дэ шагналта сугна суглан шагналта боло тийгэд бүхэн зонуудын уриа тийгэд нөхө энергетик дээр олон зон нэг тэр тэр их барьвга и буруушан гэртэт агур мянган турмын тид бий болох юм байгаана. Тэгээд манай Алексей Тудинов тэгээд юм гэж хэвэн ба. Угуттай нэтне ондо талаха турмын тид ерөөхгүй таандууд л хоохол да. Нютуга архидл. Тэр агур мянган зон нютуга архидл буря их хинтэн буря тут гэж надил да. Тэгээд ему супер колонии, супер республика, супер колонии, тебе куда зло не ты можешь, можно ну такие. Такие это, знаете, у их ханин молно да, они такие. Они республика, они турмин, турмингу, али ал, нахи, ар, ал, тыр ал, мне часть, ну, дыбы, болгодлы. Буши, нахи, мне аям байндешин дикунлы нахи турмын хорошим байр порядок болсын хахдын хахдын турмын хорошим байха хахдын турмуса байхан байм байхлы вообще нэг Россиян гүрүндэртне 50 жылсо хахд зонин турмыда хуха 50 жыл болот гэдэ хэлгүүлч хэтэ харжан кунудын хуха гэдэ харан кунудын харжа хэтэ хорошим болот тийм юутэ утхтэ манай манай гэж манай гэж шиг баптэ тийм Российской Федерации гэж тий гүрэн хада Российской империи гуда тий мангадоде гүрэн гэж хэлье да ёо энэ там да ёо энэ там да ну сайн гэж ханна тэр ю энэ колонит район гэж ханна ой бурын ямар шхуй тэрэн дэгэл л хура болвол угэх юм да бэлтгэ бэлтэнгэр трени шууд л хурал бол тэр ж бэлтгэ чиг зэха бар андерсне мөнгө юм угэж энэ сайн юм угэж хэлэрэлдэн мания дэмжэрэлдэг л тэрсне заза хайн юм хайн юм гэж хэрэгтэй бид ш хоохоп бид ж агуултай болох гэдэг юм хэлнэ та мен явж байгаа хүү ябатлал тэрэр оруулаад л хурал угэх мөн дэж хүдэр тухатай болох юм да нэр үйд болвол тэдэрс төрмө гэж юм бэ гэж ойлгохгүй байхад тэндэрс юу нэр болох вэ гэх юм. Андуудэрс болвол хүүдч нэр үйн төрмийн хүүдүүд гара төрмөсөө хугаад гара зарнийн тэр бурят нь төптө үлдэнэ үлдэхэд баатарчны ямар хүүдний хайны мөнийн бахал хамтарж байгаа үлдних юм да хайн юм уу гэдэг юм. Тэнийс нэ тэр супер гало нимсэл ханыгл Москва хагуд барих хэрэгтэй хуу тэнд. Москвашны хэн газар тэ буряда хух худ тэр Москва дот хух хан венэш гэдэг Москва дэ худж вен бо гэс хари угнат тэ. Тэс болох. Хуу юм я тэнд үсэх хэрэгтэй. А юндэшне манай буряд тэ бол элдэврэн завод фабрик ажил юм хэх тим юм дэ хэл бол болох. А институт нэг хэн нэг юм гоо хо Россиян кодо держи тэндэ хорж байхын байгалдалын хажууд тэр тим юм байгаал тэр шинэ хэрэгтэй юм уу та
Кандай юм бэ хаам? Юун зогсооч ба? Толны мы шубы его? А, долдыха вот это, ну, наушнего. О, дол, ага. Ну, тем и так ва. Хэнди мы тендершнилы супер университет не гэлвэл болха. Университет? Игэт. А юм глэда. Цинкир, цинкир тенгре. Игэт. Слушай, там не было точнее администрации худо-двена. На тему, да. Три барелосотные суд бехаете. Узбин приствуд бехаете. Ну, не гите. Старо. Юм, суд ему машинария уже хартера. Не гите бехаете. Колония. Не гите бехаете. Суд не гите бехаете. И КПЗЕ, когда говорят, значит, он турушен, турман уртел, у ней следствие в боку да, а море ему могу уходить. Буху и мане, уланга до хватить, я думаю, супер колонии болва, болвим башку, не знаю. Халхапших, я думаю, забор выглядит. И к этому, и вышкнули тавятла, тренер, автомат тезонга надо сказать. Вот, и юнг же ткни. Фронки новые шагнами. Кыдыпта, махи. Нахи. Дайне урте, ага. Дайне унгр кыдыгу, да. Мане улан удохотомны. Юнг мы. Приграничный город лежны тэвэ. Тим статус тэвэ. Илдывын онда зони оролду кэвэ. Я тебе же буряду на багаро, я бы говорил. Ну, вообще зубы-то сага, советская сага. Уйдешь на эти буряду, но найдут их, мы волды волоем аптеки. А волдын, тема статус был худо, турмын дом, но хе, Москва, Ленинград, Рошку, Рошку, Вилад, например. А веду говоря, что ты уйдет. Зум, зум, на 10 километров волтра. И хинтин, зум, но хе, хиндихе, Сибирь, турмуда, гугадла, архададла, мане, Улан это город. Улуды вояки. Тим отхоте, тим тухоте в менеджере. Тавин не мог он до Сталина на хом вархода. Да он зон юн. А мне есть тим он дошалыч. Ты руиды. Ночи тюрьму интит, ночи. Алоршин, хедлошин. Улан это рюрезла. Ну, дыл для еще ряга. Аллахи, да. Блин, на силу не было. Первый удар урла, советская армия урла. Тренин и мыкка, а? Улан. Первый его тебе дала. Манегана, ауег же. Культура ауег. Союл. Ауе союл. Ему союл. А союл ты вол. И ничего. Затем я дала и на ханим на тему. Они не могут сюда. Да, эти я. Мне буряды да, люди бы сюда. Да, я говорю вот этим. Да, мне, ну, я дорогу мне. Это не... Ну, я юндер... Те ему бы сюда, где, а? Вот, на Буддын, сейчас не Арвунжилы, на Бухытрым, Стоянжи, календарь вода, литы мне арон ходит жил тебе, то есть тайлдун ютин, амин туда беднуте, а вот би вот харты да би турохм би январь со, а нега сара, монголов, нега саран арон ходит, турсым би,
Тритмей, Далин, Мигон, Мигон. Сравнение от тех, где эти мне жил мне Далин, он жил до этого, что мне Далин, он мне нахуй жил. А Далин, он мне не говорил, февраль, что там у меня был ходе. Хилулшты. Арсели тер хилыны выгыш, да? Тигет юнг жандык, зубы би жандык. Шини ханка яха тержем зуб буру юмбекен. Йогору тим болны. Ягаш анар болнат тек. Зарим куды тире юмбек же. Тигде ханьян юмбен. Тире жилы хилыгылтыка тире сагар туржи бен куртши бол бол. Алин нега тире сен ахуя гахая гэтлэлла. Тире хайр шанрин баха бейде шинге жаптык хилкеде болха. Ага, дэрэшне, зак, тим бэдэк, тим бэдэк. За, но дэр бутудыр, дэр бутудыр болхода ордэсе жилдэ орныкам, да. За, нэга, нэга сак болот, дэлла, дэрэшне, туршу, дэгэд, дэлла, сагал жбэхэдэн. Нарын урга, шыны жил гара, дэгэд, дэрэшне, шыны жилдэ орны. Дэгэд, дэрэшне, лэкэдэй кэнгэлэ, юн, минутын зэрэу гэшлэйн. Тим юм байдаг байдаг. Тэгэд энэ 12 жилч өөрө болбол их хоним их судал жанайны харж байхад энэ миг нэг л амьдрууша олон олон утгатай давхар давхар их гүнзгий гүнзгий утгатай байдаг юм аа 12 жил. Яа ийг наанын болбол тэр 12 жил ш тийм ир ирүү гэдэл хубаныхнда. Ирний урыг яах вэ? Менің дақылда депқа. За қолғынеш үрі, үхір үмі. Бар үрі, толы үмі кеттірші. Ордесінің үрі, қойтықынен болып бұл, дәрші үмі кеттірші. Еніш болып бұл, ені үртімсін, ені бәйгәлін бағы бұқы үмі қойыр тал бәдігем кеттірші. Үрі үмі. Қарол жібеға. Ені арбын қойыр жүлтші. Арбын қойыр жыл, олын жүлдіге күндіге дапқар-дапқар отқайым қарол жүлтші. Үрі-үмі кет. Трен асаны бұл, ені арбын қойыр жүлтші, жорғо-жорғо кет құбаңтына. Сан неге жорғо нен бұл, түршіне зірлік әметтен күшкілейін. Зай қолғын әш болы жүрлік, аға? Үкірші бұл тезек жаған. Тэгээд бол бар, туулы, лу, бухой гэд тэрэшчий зэрлэг амтэн. Хонин зэрлэг гэд бол тахиан охуэ гахай тэрэшчий ху тэжээ хэн. Тэгээд жорго-жорго. Нэгэнэ бол зэрлэг амтэн. Нэгэнэ юн тэжээ мэр. Тэрэшчий ямар дэгэ хар-хар-хар гэдлэ бэндэх ба. Тэрэнэ энэ реялда. Энэ ж олон юбо дабхарсад хар-хар. За тэгэд дэл армэн хоэр жилч баха югэрэ хубагха. Нүхүд. Нүхүд болвол чэнэ ешне энэ амдэрлэдээр болвол хамд тухолжы бэх ямар нүхүдүүд бэнэб. Да энэ амдирлдээр бол дайсан баха байдаг гэж баха нэш 12 жил чаг бахал харуулж байна хэмдэ. Энэ төрхөн жилэрсэнэ шамдаш нүхүдүүд байхэм, шамдаш дайсан байхэм. Да, шэнэ нохэ жил гэж абыгэ. Нохэ жилэрсэнэ ямар нүхүдүүдтэй бэшэ гэж. Шэш нүхүдүү хам өтхүш үгэгүү, ямар жил шамда нүхүд болхэм. А? Дэнчэн. Зада. Им информация. А дула вы. Дула вы. Да. Каза вы. Энэ юндэршне, арбун хоэр жилэшне, мане бурядынго, дорынго, жилэ, мэдхэ абэшэн, нэгу арбун хоэр жилэш барат мэдэкэм. Хэдэр мэдэкэм. Ламнарахар шоурал ул, ламнар шэсэдэр мэдэкэ. Тэр календар сэрэ харат, шаа тим-тим жил гэдлэл тэрэн цэгу хуйымы мэдхэ, а егэдлэл дистрагарын хулгын үхэр бар тулы лу мугэ морин хонин бэшин тахиан охэ, гахэ, гэд егэд хэлхэ хүзэд дэх үсэм бэхэм. Юндэв хэдэ тэршне орынго жил мэдхэ бэша саша тэрэнэ ехэ захэнаан хургадуггэ,
ойлогодук шугой комбол баба эвенинго тава эвенинго хаба шишти чим жигтеш гэч келет дигер да дуре гэр орунго жил икенчим битке а би бол бол биш бур захнан сеж бегайм ба юнду бухды бухи бурят нютага аха ага ирху бурят игэтла ава дзоха канцха мини нютагта түнгэн аймагын мондад мон хорид тэндэс хорлог гэж наадам ди хорлог гэж наадансаш бод энэ 10 кой жилч байх юм тэгээ тренер хажууд болбол хорло норво улзи хаса гарди арслан гэд баха байх юм ийм нэг наадам ди монгол гэнэс наадам ди тэгээд монгол ха болбол энэ наадыш ондот ханаж бурят үгүйм миний нүтгт би юуд миний нүтгт би юм гэж миний сне хоёр тавэнер ламнер байгаа юм за тэгэтлэл маньш тавэн ту о дашнима лам байгаа тэгэ тэрхүүлэн тэр юуи 10 хоёр жил иш хорлог наад иш ават модон дээр шилэт тэр за домино венчал домино тэр домино зангарл тема юм монгол дэш тема нэг юм дээр хийх юм. Тэгэдэ миний дашнима авган болбол нэг төвхөр болгож тренинг төвхрээр игээ цилэр гоёор тэр чих уран кон бай юм. Тэгэд л тэрэгэр тэр мон хоёр дэш нөөдөр бол тэр наадж байх. Тэр наадж байхда 12 жил шне. Сэж байх юм тэр дэш. Хуу бурятсо. Хуу бурятсо. За тэгэд л энэ 12 жилч нөхөд дайсан гэд янахан да. Тийм үү? За тэгээд нөхөдүүд гэд. А хулгана байна. За тэгээд хулгана эсвэл хулгана үхэр бар туулэ луу гэд. Одоо хулгана тэр 12 жилээ том уртай химнэ хулгана хилдэг үү? Хулгана хилдэг хулгана. За за. Хулгана. Тэр чинь энэ чинь зэрлэг амьтан байна гэж харуулж байна гэдэг. И хоёрдахь шууд үхэр явхада энэ ж бахад тижэмэл амьтан байна гэдэг нэг шууд харуулж байна баха. Тэгэнэ хулд бар туулэ луу могом гэд болход шууд зэрлэг амьтад бол баха явшина. Бүшин хүрдэр. Тэгэдэ игэн ихэндэрэн хулгын үхэрхэд үр зэрлэг амьтан байна хулдын тижэмэл амьтан байна гэдэг энэ шиг шууд харуулж байна нэ. За тэгэд л дөрвөн энэ 12 жилч дөрвөн хуваг дэдэг. Баха. Хоёр хувагта баха дөрвөн хувагт. Дөрвөн хувагтхад яагаад хувагдсан гэдэг нөхдүүд гэж. Хулгын жилдээ хүүний ямар жилний нөхдүүд өгөхөд тэр шиг болбол хулгын хулгын тоолно шигэд. Нэгэн хоёр гурав дөрв гэд. Хулгын үхэр бар туулэ луу гэд. Луу. Хулдын тренер луна хулд. Луу. Мого. Морин хонин бэшин гэд. Хулгынэ луу бэшин гэд. За. Энэ хоёр ши. Энэ гурав ши нөхдүүд. За. Юугээр энэ гурван нөхөд болох юм. Эндэр чинь нэг адлахын нэг санар байх ёхоо те. Хулгана луу бүшин энэ гурван нэг санартай байх ёо те. Эндэр чинь общий интерес гэж байх ёо те юм да. Юунин эндэр чинь эдэнэш чинь баа хамтраа нэгэж. Тэр захан хулгана хэн мэддэг ке танигдэг ке хэн ч хараагүй тэр луу тэгээд л бүшин гэж. За 12 жил зөө эд гурван юугаар онцгой байна вэ гэдэг? Эдэш болбол дээшээ авиад харгатай. Дүүш тэнгэр дээр явдаг. Бүшин ямар ч модон дээр хөрж явдаг. Ихэнчэн бүшин ч модон дээр амьдрна юм да. И хулгана болбол дээшээ баха энэ ханаар шиг аршиха. Ямар ч модон дээр авиад шиг аршиха. Ямар ч юун дээр өндөр давхар гэр дээр 12 50 давхар гэр дээр уу алан дээр шиг аршууд дээр амьдрж байха баха хамаагүй. Ихдээ энэ гурван амьтан дээш авирхда шадалтай гэд энэ югэрэ хамтрахан амьтан байх юм да
Иге диденишне ине горбун амитне. Холгане лу бышынгат ине горбун амитнеш. Ингиртеше. Байкадын бул химардин хукунгуттен. Химардин хукунгутте ине горбун эсеш. Да, ине горбун этегедле бидеш ана адаптивте ине горбун эсеш. Холгане лу бышынгат инеш ямар нэг хамтраха юмтем кэдэ хуб гурвулаву дэше абир харгатте. Нүгу юхун амтэнш тим шатыл байхгүй. За, тэгэд инэндэшне тэр тэнгэртэйше дуртай байхадан хи морнийн болвул хүхүн гүтэн, тэнгэрэмнэй хүхүн гүтэн. За, тэрэна саш тэгэд дэл юн үхэр ябашва. Үхэрэ гурвун ба үхэр нээлнэргий. Нүхүдүд. Үхэр могой тахиа гэд. Энэ гурвун ша баханыга юн хонирхалтай байх яуте. Общий интерес гэж. Югэр эдэрсне бэй-бэйдэ таархай яуте. Тэгэдэ арбун хоэр жилцу хошне игэн эдэ гурвун цуха юнин бэхэдэ үндэгэлдэг хва. Могойш үндэгэлхэ, тахиаш үндэгэлхэ. Нэ үхэрдин үндэгэлхэ лда. Но тэгэд дээр үйдэ үхэршу баха үндэгэр гаржа байхан магадагуэ. Динозаврын гуд бүнэ болцарыгэд лав олныхэмда мандагуур үндэгэдүйхэ олныхэмда шулуң болшаан. Тэрэн цуха гаржа байхан гуд. Бүд үхэршу бол үрдэй сагта динозавр явжа байга. Нөөдэр бол бол тэр юнин үндэгэн үнгэй болшу. Тэгэд бол бол эдэнэш могэшне сүүдү дүрдтэн. Гэртті, шыны гэртті могойым, оржирэл тэрэн ялаж болгүйм гэш, могой ешні. Тэршны нэгэ хэн дюм баха харуулж байна, байын дюм асырны. Хэдэш айгаа, тэр могой еш айтайхнар сагалулад гаргэм гэш, тэймэ. Сагалулад гаргэм гэш. Сүхэ жүгүүд, тэд айтайхнар тэр могой гэшны нэг аргаар гаргэцгэ. Нэгэ мэшоксэ хэдэгүүл ягаду алаж болгүй гэш, бурят. Монгол энэ бүрэ тэн йохо байдаг. Тэр болгүй юм гэж. Энэ дэр би нэг зайхан түүх хөлтөө Монгол дэг нэ үнэн үнэн болохан юм. Монгол дэг нэг газар их могойдод цуглардаг, хоримлдаг байгаа. Тэрэний хол өвш нэг малчин хурж байгаа. Тэгээд тэр малчинч малчингуул ямар нэг монгол гон. Тэр хоримлж байсан цагта тэрний нэг бензин атгаад шатаад тийм гэнэ. Монгол дээр тэр чигээр Монгол нэг 500 200 гэдэг их олон байгаад. Тэр тэр мэдээж бензин шатаад чихэд тэр чинь хувалда шатаах юм да. Тэр хоримлж байх цагта тэр чинь хэний шарна гэх юм да. Тэгээд тэр чинь юм болоод юм дэг муу ирдэ хүн бэ юм да. Тэгээд тэр хүнэш гэнэ юудын хуу наха баршаан. Хойн хойн ханг. Ну, тэр хэдий нэг 10-20 жил цогөө үрэч бүдний хуу наха баршуд, хамганы наха баршуд, юудыш гэдэш үлдний хуу наха бара. Иген хүүлдэн тэрэшнил халтинда сахиулад, нэгэл гарнин гэд нэгзай хажалдаг. Тэгэд л мүлтэдэг байм. Мүлтэдэ иген тэр гарарайга татаад яхада тэрэшнил могай зангарайгад л мүлтэж байх. Энэс тэр үйлэн үрэгэд харагдаж байна. Тэгэдэ могой болбол, монгол хүн, бурят хүн болбол, тэршнэ могой ердүү яж болгүйм, дайрж болгүйм шу. Хэдэш айгаа, могой саан ябха, а гэртэш родирул сагаал улх хэрэгтэж. За, тэгэдэл үхэрэмдэ сүүгдэг, могой сүүдэ дүрдэ, тахиаш болбол, тэр үхэрэ баханцэн цу хабардад-хабардад өрэнгүй чхи юм баха улчадаг. Хэдэш болбол ээмэ юмгэ. За, тэгэд сүш цагаан үнгүдэ, үндгэнш цагаан үнгүдэ, энэн хаболуд, энэ гурвун амитнэ, хи морнийн баха цагаа има. Цагаан. Дэгээд лахнаад абхая ходдэ. Би тахиа жилтэб, мэнэ үндгэн болуул цагаан. Би үхэр жилтэб, мэнэ сү цагаан. Би могой жилтэб, үндгэлхэдэ баха үндгэнэн цагаа има. Тэгээд манэ хи морэ, цагаан үнгүдэ имгэд ханаад абчхэн. За, тэгээд хүлдрэнэ хүлдэ, бар. Барын нүхүдөд болбол юм бэгэж. Бар, морин, нохой гэд. Энэ гурбанш баха нүхүдөд.
Идеенде хамтарах юм бенип хэдэ. Иди бул хол яптык. Вот барша яп харгатэ хол. Ну укури хажуга дөтүрш укурш захнар алхып жамныкынды. Бар хол яп харгатэ моринста мэдэж тэрсни бедэж мориндер хугатлы кэди ю Европ куртыр гилгилдэж бэгат. Билкэйш излепдэ морини кушур. Дед нохой гэш. Да, тегет, ини горбон булбул холын айылхы садылттай гара ганзгадин нилы гэшкэл елді. Да, сэн мориндері хугатлыл такия дакула ябгэ кімштэг ба. Такия шхан ябгэм. Гахэ паршоку шхан ябгэм. Туулэ шхан ябгэм. Тегет, ини горбон чы ханирхыл ини ганзгадин нилы гэш. Холын замда болбул таархы худ ябгэм. Хуй мэр, нэг шамбай түргэн хурдан ябхэ хүн, нэг залху хүтэ хайшанж нэлж ябхэ. Нэг үдэр ябхэ, хуй чхудэрин залхуурад захалха, гурбы чхудэрин ансара алхлай ябхэ. Нэг тарган хүншдэ гэдэл, ой хай, хуй хай гэдэл, хуйн тэдэл хуж амар жулнэб. Эмэс энэ гурбан болбул холын айлда дуртэ. За, монгол хүн, мориндэр хугат, баатыр, бар хүшуру гилхэ излэд, гилхэ ошан газарта нохэ шыг сахиад харад хуга гэш. Энэ болбол гурбан холы ябха аргатэ. Одэгэдл нарын барантэш жаргаж бэн, нарын хуж бэн. Зүнтэйнэ нарын гарна, барантэ нарын хуна. Нарын хуха газарта нэгэдл тэнгэрш шарлаж бэхэн. Шарлаж бэхэн. Тэгэдл нарын орш чадык көйгөрлыл тэдэшнил дакэж бэнэмшуда. Тим хурдын жамны, энэ горбанш. Гэдл ябжыл бэхэдэн нарын гэдл саш оршо ашара юнчы гэдл тэндэ тэнгэрш шарлаад лэвэж бэн. Эгэд энэ горбаны эштэшне хим орнин шарын гүтэйн. Да, хорошо, юмню лишива. Я мрам тему лишивых ва. Инышне, хонин. Хонин номар тоже чердин. Толе хонин гахэгэд. Ине горбан нюхудуд. Идыш югары баха юм кэдэ гырын хажуды бэдэгэн. Гырын хажуды бэчэжи бэх. Гырын хажуды. Юм балхады лаур бэнчо гэдтэй ех. Дэш ору хана гырын мэн тэгэд тим ютэ. Туле, ине не было тоже, ногом игатл талдере бульчиж бе холош който, орун гура идишне нига юте, химарни унгни ба ногом, тор ногоне талин идиш бульчиж бе хамитан, игат идишне нига ханирхони нига бегади хилтима, те иниш ба ине нүхүдүүд байна гэхэдээ энэ дэлхийдэр дэлхийдэр байна юм уу ямар ч юм байгаа анд нүхүдтэй байдаг юм аа гэж харуулж байна шүү дээ. Тэ муу нөөдөр болбол орос улс Украина улс гэдэл хоёр дайсагнаж хөрөлдөж байна. Тэгээд л дэлхийдэр ба нүхүдүүд тэдэнд хэрэгтэй. Мангадуч мани дэмжигти. Тэр ганцаара дэлхэдэр лүшол шууд бэлтэ. Шууд дэлт. Хуу болтонда буруушагаад ирээд хуу болтонда өшгөлөөд шконкодор оруулчихна гэдэг. Тэгдэ мангадуч дэлхэдэгэр ябат мани дэмжигти. Энэ шинэ украингоч муухай зон бидэшнийг хэн юм яаж байна гэдэл тэр худи хэ бахад мөнгө гүж байгаад нүгдүү олно хамта. Хиттэй олно го Ираны орол олно го хоёт салангасы олныгу на теймшул тэр юу украиндэж бага мэдэж гэдэл нүхдүүд байна, дэмжиж байна, өмөрж байна,
хамгаалж байна. Игэдэ энэ 12 жил чи баха энийгэр игэд харуулж байгаа юм. Энэ дэлхийдэр чи заавал нөхөд гэж байх юм. Энэ ганцхан хүндэш байнгүй, гүрэндэш байнгүй, амьтандэш байнгүй, энэ ногоон ургамал хөрсөр эдэндэрч нөхөдүүд байх. Баха байсан байх. Баха нөхөд байх. Энэ ертөмсдэр байнг юм бол заавал нөхөдтэй байх, заавал дайсантай байх. Дундын гэж биш нэнтэй нөхөн биш дайсан биш гэж байна гэж тэрч барах тийм Швейцарь зангаар юм байхын ч байдаг. Тэгэхдээ бол тэрч тийм байгааш я трендэш бол заавал нөхөдүүдний ч байх, заавал дайсны ч байх. Нэг ондоо юмтэй юм нэтрэв бол жишээ нь мөнөө манай монгол байна гэе л да. Тэрш Украин дэш биш, Орос дэш биш. Юунд бүхдэр бараанч хятад Орос хооронд хавшаатай. Бид ж Украины дэмжиндэг гэж халхараал тэр Оросны нефти шууд хатчихдаг, бензин хатчихдаг. Тэгээд тэдэрч чинь ядарж байх. Юунд монгол нөөдөр бол тэр хөгжнө гэв. Чанг болно гэв. Тэрш хөгжөө захалчвал бол, тэрш хөгжих аргатай, ямар аргатай. Мандыш бол тэр жишээ болчихно гэв. Хажууд байхан Монгол ийм гоё болчоод байж байна гэд. Сэсгэлж байна уу, ургаж байна, баясчоод байна гэж. Тэгэд мандар жишээ болоод бид тийшээ таталдар захална хэмд. Крэни Болкын төлөө Монголд ходод захын юмны энэ галца хилганыш болуулчих, бензинэ болуулчих. Урдас хиттүүч ба хашаад байха өрөнгө аргаар юнд бүгд хитэд амдирж байхан Монголдууд та ба жишээ болчих. Игэд болбол дэдэшне монголч хайнар хөгшин шатдаг өөдийн мууха биш хоёр тэр хөрш улсуудын тэрний хөгжөөнэг гэдэг. Энд ман дамдэрж бай монгол угсаатан болбол тэрний жишээ болгоод яг тэрэрүү балиалдар захалха тэгээд амьяар амдэрж байхад ийм байх юм байна гэдэг шууд нүдөөрө харж шүхээрэ шагнар захалха гэдэг ийм байдаг. За тэгээд л энэ 12 жил чи дайсан гэж байдаг. Хэн бэ юм бэ дайсан гэж. Та жишээ миний би үхэр жилдээ тэгэхдээ мөнийш дайсан бол хоник. Тэрш нэг талаан гэрийн амтан байна. Тэд хамт амдэрж байдаг л да. Хамт бүлшиж байдаг. Юун дээр эдэршний дайсан юм гээд. Энэ ба хоним болно гэдэг. Нөгөө нэг л дайсан байна гэдэг яг л учраас амдрал дээр үнэн хонин жилдээ хүүтэй үхэр жилдээ хүн ч таарахны ба хүндэр шиг юм. Гэр мал эгэд хэд хамт үхэр жилдээ хонин жилдээ хүн хууж байна гэж их үсөө юм. Тэр бар хүүдг хуугаал бол загас хүрэлдэр л байдаг тийм. Саанахан гараад байдаг. Хүүд ч гүмгэ хайн хүүдд байха но саанахан юун дэ чинь бүгд дэршний үхэрш бүлшинэ. Бүлшээр дээр. Хонин ч баа бүлшидэг. Энэ бүлшээр дээр. Тэршний итгэ юмний ногооны нэг адил байна. Тэрж бүлшээрэ балиалддаг, төршидэг. Ногоого булиалдаж байдаг. Ногоо бүлшээр я балиал. Бүлшээр я балиал. Тэндээ явж байхад тэрж ихэш хөрөлдөөл тэрж тэгэж бол энэ нарийн утхны болходоо тэрэшне энэ бэлчээрье балиалдах ийм юм байна гэж энэ дрим байна гэ. Яах юм. За хулганы байна. Хулганы дайсан бол морин. Хаан бэнэ тэр морин, хаан бэнэ тэр хулганы хайшингад нэг дайсан болчих юм гэж. Морин дэйн хулганы яагаад дайсан болчих юм, юу хэж чадах юм гэж. Хва тэрэшне, шэш морин дэр ямар зүй бэлтэ яхалхан. Ихэр морин дэр яваа үгэн бэ, нэг нэг. Да, морин дэр яваа үгэн бэ, ямар дэр хүсүү морин дэр нэрэхэ бэлшэ энэ нэг зунда нэг хэндэ. Наксижин аксаа авдаа шхдоо тэр юм нөхө
Олон за нее большим был, думаю, что он хип. Мухитр, Зеленцева. Ну, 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 Ногой держал, кимчо, ногон то юмо, харт хеде тирше, халв хурти. Ведли, мариндере огадл, тапкиз ямнеш, хатрагиз ямнегош, алклур ямнегош, кимти тинти гатл юмчо, ногон то юм ягал тирш, мариндш халв хурти им фазука. Туру холгоне хежвен. Холгоне хежвен. Ти гаде холгоне ш болбол яна бкаде. Юн то маринд то туруге па. Гаде мариндш хатрагиз бкаде грин индини гетте. Казах то бен грин нурана. Тебе идешь бы и выйти дорогой. Да, тебе это юм бен. Бар. Баре десен бышин. И не идешь бы дешне зорктар харн телевизоре. Телевизор то харухим. Тебе харбакшинше. Тебе баре надо же бехим. Гаршотла, мотна дыря, они умер, шутчивеху, хулан, хавратачу, тем, вышли им тут бедгим, их они дыришне, архата. Ты говоришь, барин ты хурат, ты не барша такой. И не шибал был, ю хорош вен, амтин дыр. И говорит, и барша, хармакшен шикада, дусте, адлешу, хулте хойула, дурбун хулте хойула, и говорила, фейснич, баха, а для шуб шуда ты дендиш. И здесь холин ахаду гшилкет волха. Холин ахаду не ты ж тимси. И не ж арван хой жильше, и не холин ахаду не тимси и хороший бен. Хунчу волвал, нига грсу турут, нахансога амдрат, бэйбэй ангет холтим. Ахаду ж волвал, хады чуиде волвал, бэйбэй де бры Юха Шанга Дейсен Бэш, Нигиш Уисогу, Нига Грисога Гарат, Ахадун Рбеш Бэгат Хурлдо Цахлха. Баба Ивинге Гир Юмы Балял Дэжгу, Мунгу Им Балял Дэжгу, Ид Зор Им Балял Дэжгу, Нири Им Балял Дэжгу, Ид Хурлдо Цахлха. Бэр Шанга Дейсен Бэлха Тэй. Ин Хойирши, Бар, Бэшин Хойирши, Тири Дейсен Бэлхи, Дейсігіңізі, ақыту хорынды бәжбеға дейсігіңізі бұл қиын, ені қойыр аметтен қарул жібеға. Затегі, сашын бұл туылы. Тәке қойыр дейсің. Туылы тәке қойырын юни юғыр дейсің бігір. Тардуким, вытужил коза, я уже хотел лад, бульшир я пхал так. Бульшир я пхал, ше ж десенька же харкуш. Так я не могу что-то толега, там шатин толе не могу ушкулу, так я нам бекку бульшир я пхим. Но ты санин дюмбен, ты день десен болка, конкуренция болка. Ты ж юмбенев сюда, будешь захан. Толеш, дихо. Удудгим, тимгу. Толеш было их олон захан и сивуды гаргадык. Хойн-хойн-хан. Такяш бахадлахын хва. Удурто ундугыл жвеха. Удурим удурто ундугыл жвеха. Шы тим амте хархуш. Марин шы жилды нигда сингу, хой жилды нигда сингу. Ухур бала нигда сингу жилды гу. Тирин ашан. Мордор плодятся как кролики. Вот тим. Это же Тулеш бахатин бене, тахяш бахатин бене, тахяга ундги хуба алтын ягалдыш, удрин удрит юнин гаржы бахин гетти. Таша инкубатор сотры тинхэнда, нэкэди харбалынгар тэтнинглы зон унды кэткэдыш, таша пульт гэд гарадиш. Жылто гурбунзун жарын табын захын тахянад гархар гэдти. Онда амтэнш тим юнш бэккой. Инэш бэлбэл баха инэндэрэ тимсэ захан нэхэнда. Олны тогур. Юн шитып бэнэ.
бары 2 миллиард энтиг байна. Бага 2 миллиард. Эдгт олон ард он тэмсэж байна. Тэдэж мөргөлд заавал мөргөлд хэрэгтэй. Тэрч нөөдөр мөргөлдөж байна юм да загнар загнар. А ихэр мөргөлдөх бага цагааны дэрж ирэх юм дэхүүд тийм олон ард онч заавал тэр мөргөлдөө захлах юм. Энэш бол тооны мөргөлдөө гэж. Энэ бол 12 жил жилы дотор энэ хоёр амтнаар энэ олны туу мөргөлдөж захлах юм гэж баха харуулж байна шүү дээ. За тэгээд л луу гэж амтан байна. Луу, луушны тэнгэртэй. Луу на юмдаа да мене бүхэн 12 жилийн нохи юм уу дээ. Нага юм бодлоо да нэг миф миф юм нэг гарах юм тэнгэр дээр байдаг унун дээр байдаг гэхтэй юм нэ чи юм гэдэг юм энэ ба хон юм шүү юнд лу энэ 12 гээд бид нэр хараад харж байх амтэн цо оршуу юм гэж лу тэр луишны хүн чараагүй зарим хөд бид харааддаг гэж хэлхийн тэр бүүмүүди хараа юм уу юм уу бид тэнд үнэш харахгүй бид өөдөө харнаг юм бид шиш хараагүй биш хараагүй тэгэхэд лууш тэнгэр хайрна тэнгэр дээр амьдрна гэж хэлнэ энэ луу юу төлөөлж байна юунд 12 жил тоо луушны цаг төлөөлж байна цаг болвол тэнгэр дээр байдаг бид шиг газар руу хараад тэдний цаг болоо гэж хэлдэг гэдэг тэнгэр рүү хараад хэлдэг гэдэг тэдний цаг болоо гэж наран ургаа наран жаргаа гэж тэгвэл энэ одоо мэшид гараа гэж. Бидэж дээшээ хараад цаг гэж ойлгоно. Нүхэнцөө ороод цаг ойлгоно гэв. Нүхэнцөө хав харанхуй цаг байдаггүй. Хулгана тэр нүхэнцөө байна. Хулганаагаар бидэж цаг гэж жишээ харах юм нэв. Тэгэхдээ энэ 12 жилцүү 12 амьтан 11 амьтан болвол амьдэрж байх нь энд дээр цаг хэрэгтэй мэрэн луу харуулж яаг гэдэг. Тэнгэр энэ шиг тренд лөө энэ луу шороо юм. За тэгээд л луунэ дэсэнийн бол нохой. Эд хоёр шиг баха мөргөлдөж байдаг. Бүм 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 гэж мөргөлдөж бүй бие тэсгэ ба. Тэрша луу жилтэй хүн байгаал нохой жилтэй таархын гэж баха хүн биш. Мені бави лужил тебе, но хежил ти. Тихо. Тиршні було було. Гирцю Андерж вихода юнчига бейбі, тиршні лник зеха. Болунгі не олож олж вихігет, а тар ж вихігет. Ігет як бургул дуже гад нюк ж вихігет, болунгі не тар олж вихігет. Арга не олж вихігет. Но тих де, ондо хуте, кодум ж дергу, ондо тегу, ігет тиршні яхада таркуда суд цааш цааша болох. Игэд л бүр самдэр игэд татагдаад дэрхи юм биш. Бүр цааша болох. За тэгэд л за амтэн дээр хараад зүйе. Тэнгэр дуурахад нохой яадаг ба. Хостог яадаг. Нохой тэ хүдч мэдхэд тэнгэр дуурахад нохойшня тэнгэр дуурахад айдаг юм. А тийм үү гэдэг юм. Тэр газар байх нохой уягдаа гэвэл тэр гэрдэг гэж орох юм хэвэ. Тэнгэр дуурахад. Газар байгаад хоргодох юм, хорох юм дуугар орох юм. Ондо амьтан морин чиг хонин чиг миний хараад байхын юм цоо тэр ганцхан бол нохой тэнгэр дуурахад ийш тийшээ орох юм, хоргодох юм гэдэг. За тэгээд л хүн тэнгэр тэр шиг тэнгэр ихэн дугуурна. Тэр шиг луу дугуурж байна гэдэг. Лууш. Уни за янда монголчууд тэнгэрээ дугуурхад их айдаг байгаа шүү. Тэр ноши Чингис хааны үртэй. Хутлар. Айдаг бүжиг нэг ноши тэнгэр нэ дугуурвэ гэдэг л. Тэр шиг юунаа болоо гэж тэр айхын биш. Тэнгэр дугуурхад сахилган зали бүүнхэнд. Сахилган зали бүүхда тэршне тэр юм өндөр юм бархад тэр дээгүүр нь шоо нэг юм татдаг да. Залишня сашан явуулх гэж. Грамматвод гэж юм нэг юм бардаг да. Тэршне завл өндөр юм. А
монгол ардын чиг тал дээр амьдарч байна гэх юм. Тал дээр амьдарч байхад ийм өндөрний тэрш болшно гэдэг. Дээр нь очих муу нэг юм. Энэ нь болоод тэрш тийм юу гэвэл тэнгэр зугарахад тааш анхааралтай байгтыг гэж тэрш аман зугаа анхааруулж хануулж байна, өрөсөбө тануулж байна. Тэгээд тэрш хүүлдэний хүүдэж оо монголдод тэнгэр хаяадаг юм шиг. Үгүй тэр тийм биш. Мин анхааруулж байна. Тэрш би яварж байгтыг. За тэгээд л луушны тэр хатрамж байна гэдэг тэнгэр дугуурж байна. Тэр нохойны аяна. Тэгээд л нохойшны хүүлдэний сэвэр болшихад тэнгэр лүү хараад үүлэдэг. Тэгээд лууш тэр цааша явна. Тэгээд эдэж бол бий бийтэй баха тарка юм дүүд. За эндэшний хүн түрүүхийтний юмсоо юу харуулж байна гэж. Тэгэхээр бол энэшний буу зэвсгээ юм харуулж байгаа. Нохойш бол газар дээгүүр явах зэвсэг гэйл да. Луу бол тэнгэр дээгүүр явах зэвсэг гэж хэлээ. Энэ нэшний баха тэмсэйг харуулж байна гэдэг. Но дээр үед Шингис хааны үед ошол бол тэр морин цэрэгч бол их төргөн байгаа гэдэг. Тэрсний луу байгаа. Шүрд гэдэл хөрөөд ич. Тэрний ханаж байх энэ яхад нэг хагас жилсээ явах гэдэг. Тэгээд хар болоод уже хөрөөд ичшөд тэр гүбиж байх. Тэгээд энэ бол хүн төрөлхийтэнцөө бид нар ямар тэмсээ энэ харуулж байна гэвэл энэ буу зэвсгээ дээр дор шатын харуулж байна гэдэг. Ямар буу зэвсэг шанга буу зэвсэгтэй тэр юм ин харуулж байна. За тэгээд могой. Могойшны бол гахайтэ. Эсрэг. Тесрэг, эсрэг, тесрэг. Эндэртний баха таарахгүй хоёр. Могой гахай хоёр. За могой гахай хоёр таны шагаж байгаа юм дэ таны таардаг гэдэг. Юнгэрхэл эсрэг. Эсрэг кесрэг гэх юм. Эсрэг таарахгүй гэж. Гэсрэг гэвэл Монгол Монгол уу? Аа. Бурят уунда, бурят уу гэдэг нь хлеб мэд кэл ходол тэр. А тийм үү? Ани уу Монгол гэж. Ихэн тийм үгнүүдэн төрүүшин ч одоолно гэдэг тантан хаа. Оо, үгнүүд. Оо, үгэн. Монгол хуу үгэштэрсэн төрөл чигээрээ бурят үгнүүд. Ганцхан аялганы ондоо байна гэдэг. Вот би дэж түнхнэ бурят онго бурят бишмала. Агын ганцхан агын бурят онгод бурят байх юм уу? Түнхнээс ондоогоор зогоол, эрхүүгээс ондоогоор зогоол, захаарнаас ондоогоор зогоол, сэлэнгийн ондоогоор зогоол, нохуу болтонда тэрчний аялгаар ондоо байна гэдэг. Тэрэнт адилхан Монгол ард түмэн гэж байна. Үгнүүдний наабадлахын аялганы ондоо. Хил ардын ондоо. Буди пронкинутэ соктат на стрим хэдэт юм тренд хахлэхэн л датра он буряду тон ондондо хилтэ бушив зам бул бул мыш нахи юм бла диалект иш бушил да ха нэг айлгынга ондо буш бу ха тел буря буря деш диалект айлгы бул чуде айлгы бул жан утр мане бурят хылым на тим дим абда дим дим да тигэтл могой тахя болбул то есть могой гахай хоёр эсрэг тесрэг тэрште болбол юугэрэ ондоо юм хэдэ юугэрэ бэй бэйдэ дурга юм хэдэ могойны аймар гангу бэйе гоёх дуртэ чэшни мухэ могой харагуш шавртт бол шахан ишан зур шахан баасэ энэ зур шахан үгүй тэшэ тхтэ гоё юм бэр марийхан гоёхан бэйтэ сүрхэн баяхан бийн нарамд яларж байдаг аа яларж байдаг аа агахш ямар блэ тарган антипод гэдэг үү тэнийг ричин зангар тарган шаварта дуртэ шаварцо тэдэн ч ошоод хөвтгөх хонд тэгээд л могойны хүмүүсгээд гахаа харж гэж тарга юм гэж тэр шаварцо дэрдэн
Даханикал, вой юхал на штабешний газ, потому что Аршан дошел грязевые ванны. А уже венгей, ты бежишь, минга, шабрцок, нерпишь, пишни бы ей. Камгал же венгей, и не снял им, и не шабрцок, ты сигаре им. Ты это волвал, и не снял, и ухарул же венгей. Сойле, сойле тимце, сойл волвал, он дондо. Хун турукин, ты бежишь, вот же сен, Африка, ты волвал, него, урту, кузуте, него, хамга, дяптык. Темгу, хамртановый могулы чашигинде, могулы чагу, хойгад бие, кршит чагу, тем сойлтевен, тедендеш, тернин, их гоя. Ойер, говорит, битнер тешигат хархада, ой, юнга, это темгу, хэшинга не дыш. Бидеш хратка, тыш муха генхингит. Волкой ему, говорит, а тедендеш ты жахин ему. И когда сойлин талдир, муха эхан гжбэду кэм. Турухитин дабыл ханеши турныш, тэр шыни сойыл байны, тэр сойыл шыни шамда еген дүттен дюма. Ондо сойыл шы шапшатын гэш, тэгэ тэр сойылынгэ түлэ тэш мүрвэлдэн болны гэпті. Дэ, монголын шы сойыл гэш дюм ба, оғынды бозыр хүргүккэ гэш бэгатым. Тэр шы бүрэ, аймар ехэ мэдэж ем гэпті, юнды тэр мусульман гуд, тэр сакта, тэр монгол ошо тэн дээлдэ жэ бэхэдэ, юнды тэдэн дэр егэн дэхэ тарко имени бэган ухуны тулу. Монгол нүтшы яваған газырта ухы забыл хүндэл жэ бэх яоттэй гэд, тэр бүрэ хулы бэга гэд. Хулын, Чингисханы хулын яхор, яхор, ясор, Чингисханы зарлигар, тэр шэ ухынды бозыр хүрган куй алдык бэга. Тэм хулы бэга тэр шэ юн сонь. Уголовный кодекс сон. А дегидын, тар лалын шашынтай худыдшы, бие завыл уғақы. Ошот баға чегіт, завыл уғақ, ухар уғаны кепті. И тренді бен одыр бұл, оның тренді шын, түрі талын баға тар бие, цивір бәхі тіршіне, бұрхыны яғы шын, тұра Мухаммед шы бұл, трені тір юнды тежі аурулап, тіршіне, Бұрқыны яғы бұшқында, бұйы ұғажы бәқі, сибірліз бәқі баға чегет кеш. Атыршым, Мухаммед ехі ұханты хүн бәғат, тем юм арула. Хүн чы бұл за сегет бұйы, за сад сегет бұл. Хылдық кімді, маңғы дұғын кімді, бей кімді. Хыды не тресі кеш, хүлчын капли тресі кеш. Хүн чы бұл. Тэр унынде тема. Залу ябхадыр тэр шоэлэг дүккүй. Залу ябхадыр шээн чы бол бахан чухан тэр шээн үнүрдэй. Махадай болхадо шамаха гархы юмда хүм муу үнүрдэй болны гэдэй. Этэгэдэ шээн чы бахадыр үнүрнийн шанг болу дахалхэн. Этэр хамгэн хүлчын дусал болу шэнэй юн хубсанды шынгэжыл байхада тэр үнүрин гара дахалны. Унринг адахан. Инендер болвол тэр Мухаммед чы дика хэндима токиом бэнкэнда бие хода жуғаш бэк дегзе. Бие засад тэгэд уаж. И бол тэр бе Нью-Йоркады бэж жақыда. Че вал? Ихэнтил алэн шашынтын гондны халун газаря зонгэ штатр. Мухар вадны бухытры юнин ушын юх хапшынлы хуршкал бушу. Тижа хамна. Угой бэшэ бэшэ. Тэр бэшэ. Бэшэ гу. Угой тэрэнтэ хамага Тренді қамағы, тіршіне, тірі юнтон яғы бәнікімді, арантон бүшетті бәнтір, тем бәхі яғдты егіш, қайшынға тіршіне, тір табы жарға да сен тіше қарады мүріккөт юнкін, тіршіне бұл, мен яғы зақиоғы тәдә. Тайрендер бұл юн бі, отыр лалын шажынтын шамғыды деген құша дәбдігіп та юмей. Тірені хын зақиоғы Үгі тірі Мухаммед сөкен. Юндер болып, түршіне олың хамғыттай байға. Жары қарат хамғын үлчін хамға бақымды. Түрінен болып, неге арбын жорғотты хедетті басқын байға, арбын табытты жорғотты. Залу ұқын басқын. Дедіршін бұдай, нүдіршін байқыда нүж еба. Нүж ебқыда тірі залу басқын хамғыттын хажут завыл неге харуылшы едуд байға. И залу Если вы нахожусь на некоем базалу, хвун хороший не был сайт, тебе не где-то ты даже хожим тот, их вот там уже было ерегет, и нигде не где-то он зуга гора, аман гора, хелама гора. Тебе Мухаммад ты сказал, но
жарагаршан наатай хүн чи тийм ухаатай ойлгостой хүн тэр ш өөрөнгө оюун ухаанаараа бодоод нүүрэн халхал хэрэгтэй. Тэр залуухан тэр 16-т басгая асрач юм дэж ямнаж гэдэг бүгсэн гэдэг ташуурдаг бай. Тэр ш болвол ухаатай хойно энэ дэлгэр дээр энэ шашин дэлгэрүүлэн тийм мин хүн биш юм дэж их ухаантай хүн. Тэгээд тэршний ийм тэр хажуу талаан танигдггүй. Өөр юуны хэлье. Бие уухай юм би тэр Нью-Йоркд шилтер тоож байхдаа намтай ихэнч тэр лалын шашны хүүдэд нөөдөр Африка гаран хүүдэд нөөдөр их хүү лалын шашны хүүдэд мөргөж бурханда мөргөж байх и бие засахда заавал бие угааж байх. Заавал. Идэр энэш болбол тэр бие сэвэр байхын нэг арга нэг. А тийм угаах хүүдээ аваад тэр өөр нэг юм байгаал закр юлда лалын шашны хүн бомж ботшог юм. Кришний шейн өнөр тэндэш байхгүй. Тэр өдөртөө бие захахда тэр заавал угааж байх. А ондоо хүн байгаал бол за манай нэг бурят хүн нэг бомж ботшод гэдэг хариш тавлаан хүшээний өнөртэй тэр баран. А има нэг асуудал намд бай болоо. Мамай. Но хэ та Монголд байгаа юм л да. Монголы тэр баронте энэ казак ястан байдаг ушко ха. Тэр Монголд. Ага, тэр мне бол том Монгол, ну баха Монгол кылтэ болол болон жишээ. Тэр мне Монголда байхдаа нохин лалын шажантай байдаг үзе. Уу ушу. Тэм болон жүндэ. Тэр муну сангзаан зон тэр казагууд айлгууд Монгол хэл мэддэг зон яг л бүшнүүд энд лалын тхэм оргөт. За юм нэ саг нэ тамин нэ мэн минут юм ро. Там жоо. За энэ дөрвөн хүмүүд гэж байха. Жоргон болбол эсрэг тесрэг гэж байх. Энэ жоргон болбол юм гэж би харуулах юм бит та. Хэлэхэн нэг зэх заа зол хуулдын болбол бид чинь нэг бүд дэлгэрүүлээд хэлэх болох. Энэ жоргон конфликт нь юмш болбол яг энэ хүн төрөлхийн цаа амтэн цо байхын энэ юунаа элдврийн хөрүүл тэмцэн дан шуян болох юм энэ жоргон юм байх юм причинэ гэж энэ нэ сана байх юм. За тэгээд шууд нэг зэх хэлтийн 2-3 минут цо. Одоогийн энэ таарха таарка жимлүүч гэдэг лам хүн хайнар мэд хэм юм дэхүүд игээд тэр хүн дэш ши ирээд тэр ном уншаад үгэд та гэдэл саяг биш нэг юм шта. Өөрөнгөө нэр биш нэр хамгийн габрын нэр биш нэр үрич бүдэн нэр биш нэр зэгэд үгнэш. Тэгэд нэрийн хажуудын жилийн биш нэг юм шта. И тэгэд трен цагаад харахад шне. За совет хуулийн сакт гэр бүл болохан хүүдэд гүшхвээ. Тэдэрс няма ламада үзүүлэг юм даа. Мийн л өөдө энэ дурын гэдэл яга. Ихэнчин таарх жилтий явах юм. Ихэнчин таарх жилтий явах юм. Таарх гэж бүр хабар. Тэр сакт ердөө үзүүлэг харуулаагүй. Тэгэд лам нарт шинжилүүлэг өөдөг таархда тэдэрс өрөнгө таарх жилтий явуулдаг. Таарх жилтий явах юм. Тэгэд хүнд үрчмүд төрхөдөө үрчмүд төрхөдөө шиний таарх баавэ ивинг таарх жилдээр ихэнчэн төрдөг юм. Эсрэг тесрэг шамтай тэр баавэ тэр зангар юм төрх ичмүд их өсөө юм. Их ховор юм. Но байдаг. Шиний ивэш ямар жилдээ. Ижигу. Да. Хонин жилдээ. Конин жилт да. Тэгэл л ийм баха юуд гэр бүлдүүд байдаг. Нэг ху ийшэ тишэ юу ичвүүдний жилэ юмэрэр тарк худ но ихэнчин болвол ихэнчин зүүн ховиса болвол жарын ховинин болвол жарын тавгу тарх жилтий хуудаг. Тарх жилдээр ичвүүдний төрдөг юм байха. Тэгээ цаашаа цаашаа бол бага бага болоод тагалсан. За нүүдрэнг өнэн дээр гээд дөрвөн юм да. За манай нэг тухай архитектго хари гүрэнд байсан зам бүр ядуудгу, бүр яд монголчуудгу, монголчуудгу гэдэл
мана эне там жолго каржаң биди балдын ламыты эки байыр тевинеп де за лайкы имнуды табекти тигет нахим анын бодол ди бодло имнуды юнгжа мана стрим со мартемы боло дегетле бышыкты юнгжа холбонут те баян зон нахи дубай бир күндө эне там жолго я Якты хунды мудулыкты, мудулыкты гэдлэн, чешхыл хэмэти гэдлэ. Тэгэдлэ, ихэл ерхэн зон гуна далан зурган зон харжэнэ, яхэн олэн зон байна бурят хэлэндэрэ. Ихэл бэди баярты байна, бэдэм зэ балдан лама. Тэгэдлэ бэди бэдэн гэ юм цикл гэж, бурядар цикл гэж юм гэлэ. Хода. Хотя недели были те же темы должны были гаркать, те же бир танды и темы предложения. Юнгы же ханнатты тигадлы бушитты бурядар ордор шаягат шанды. Бурядар бешенек гудтыгыл дейм бы. За ордор шы бешенек, тима. Бурядар гадлы, тэрштен бурядар бешенек тэрэ бешенек бэм узгутник хол тэрэ хол болтан танил бэн кэнтэ. Бурят ему худыш укэм, о, бешенек бурядар мэ дэк кэм гэж. Пашамай шы школ дурага нэ. Ой, бушикты бурядар, нэгэ муғарша, нэгэ алду им хэгэда, трэнэ буэк тэ. Ягарша бухы, буди болдын лам тэ сокта. Тем больше не внутренне. Я алгодло выехал где-то. Ты удрто бурядра больше ведь. Бурядра. Если тебе было было хода, алдо тебе что? Вион тогда бил буряд горгольд горак. А вот ты ему вот это трет. Я ему вот это трет. Хамауэ. Хамауэ. Ага. О, дэнте айлгарат на хисын гинте туда хормхана хит туда. Ирхуга хирит болгот. Орунгу айылыга деш болушу. Яга орунгу айылары бышырбек керекти. Яга айылытны долдолдон тетигедли бышыкты. Хамагы. Завзал газ бышыкты. Сатыга бужим бекке ирхун болбол, кун туру кетин болбол. Бул сатка ябы орунгу хөлө дешин ургызбек керекти. Да. За. Тегедли тамжол я болгыл дир он часа шаху байхды. Дэрвит. Да, байыртэ. За, байыртэ. Озылтозынтыра.